За тэгэхээр өнөөдөр имжлэхээр 5 хэмжээс ертөнцтэйг ямар хуу ертөнц бол гэдгийг эрдэмтдийн таамаг болон онлын үднээс тайлбарлах болно. Ерөнхийдөө одоо бидний амьдарч буй 4 хэмжээс ертөнц нь сайн байна уу? Баяраа өнөөдөр хичээлдээ ирсэнгүү. Баяраа өвчтөе энд хэвтэж байна уу? За ойлголоо. Ямар хуу ертөнц бол гэдгийг эрдэмтдийн таамаг болон онлын үднээс тайлбарлах болно. Ерөнхийдөө одоо бидний амьдарч буй 4 хэмжээс ертөнц нь урт, өргөн, өндөр, цаг хугацаа гэсэн 4 хэмжээсээс төгсөж байгаа бөгөөд харин 5 хэмжээс ертөнц нь Хинбэ? Хинбэ тэр заавар төгсөн. 5 хэмжээс ертөнцөөр хамтдаа аялцгаая. Хэрв чи гэрлийн урдны 80 хүнтэй тэнцвээ сурдаар хөтөлбөл цаг хугацаа бидэнд 167 дахин удаан буюу энгийн хүмүүс 1 секунд өнгөрч байгаа чамд тэг 10.6 секунд л өнгөрөх болно. Хэрв чи гэрэлтэй тэнцүү урдаар хөдөлбөл цаг хугацаа зогсно. Хизээч өвшрөхгүй, хизээч өвөхгүй. Энэ онол дээр үндэслэн гэрлийн урд тогтмолч цаг хугацаа харин тогтмол биш. Бүрийн нь тусдаа хэмжээс гэсэн ойлголт үүсэж байгаа. Хэмжээс гэж юу вэ гэж юу? Окей, эхнээс нь эхлэе. Хэмжээс гэдэг бол зүгээр л хэмжээс. Нэг хэмжээс ертөнцийн зөвхөн уртаас бүтсэн зураас ертөнц. Хоёр хэмжээс ертөнц нь урт өргөнөөс бүрдсэн ганцхан ширхэг цаасан ертөнц. Харин энэ цааснуудыг давхарлавал 3 хэмжээст буюу урт, өргөн, зузаанаас бүрдсэн бидний амьдарч буй ертөнц гарч ирнэ. Хэрв 2 хэмжээс ертөнцид ингээд хан зурчвал 2 хэмжээст амьд бид доор байгаа давхарлсан цааснууд руугаа шилжиж чадахгүй учраас яагаад ч энэ ханыг давж чадахгүй. Гэвч 3 хэмжээст амьд бид 3 дахь хэмжээсээр чөлөөтэй хөдөлж чадах учраас төггүй ханыг тойрол гарч гэнэ. Үнийг хэлэхэд баяраа шиг соёрт хэлтэй. Би зүгээр плентер дээр ажиллаж чаддаг. Миний хэлэх гээд байгаа зүйл бол 2 хэмжээст би 2 хэмжээсээр 3 хэмжээст би 3 хэмжээсээр чөлөөтэй хөдөлнө. 2.5 ГБ-ээр цэнэглэл 2.5 ГБ. Unity л ээлжид нэг урамшуул эхэлж байгаа бөгөөд 2.5 ГБ болон түүнээс дээш нэмэлт дата багцыг токиг их мэдээжтэй суугуудаар 2 удаа идэвхжүүлэх бүрт 2 дахь удаад ирэх идэвхжүүлсэн датагаа дахин бэлгэнд авах юм. Жишээлбэл эхнийх дээр 2.5 ГБ, дараагийнх дээр 6 ГБ-аар цэнэглэлээ гэхэд дахин 6 ГБ-ыг бэлгэнд авах гэсэн үг. 3 дахь дээр 6 ГБ, 4 дахь дээр 50 ГБ-аар цэнэглэлээ гэхэд 50 ГБ-ыг бэлгэнд авах гэх мэтээр явна гэсэн үг. Word. Сэргэлэн ашиглаж чадвал датаны магнит болохоор байгаа ч тийм. За. Хэрэв үнэхээр 4 дахь хэмжээсэн цаг хугацаа юм бол 4 хэмжээст би цаг хугацаагаар чөлөөтэй хөдлөн гэсэн үг. Хүссэн үсээгүй цаг хугацааны ганцхан шугамар л буцаага ирэхгүй аялж идэг биднээс ялгаатай. 4 хэмжээст ертөнцийн бид хүссэн үедээ хөгширч, хүссэн үедээ залуужиж, хүссэн үедээ цаг хугацаагаар аялах чадвартай биш магадгүй гэсэн. Энэ mindfuck-ийн таамагт яг итгэж ихээр нөгөө талаас нь цаг хугацааны парадокс гэхэд маш олон сөрөг аргумент гарч ирдэг. Цаг хугацааны парадокс гэдэг нь жишээлбэл хэрв чи өнгөрснөрөө очиод өөрийнхөө төрөлтийг зогсоочвол чи төрөөчхүү энэ үйлчлийг хийгээчхүү болчих учраас тэр ертөнцид нэг ясандаа баг үсээд цаг хугацаа давтагдана л гэсэн ойлголт юм. Окей, одоо тэгвэл цаг хугацаа гэдэг ойлголтыг төрөлгсаад 4 хэмжээс ертөнцийг ямар хуу бол гэсэн бусад таамагудаас дурдвал чи тэнд бүгдийг 3 хэмжээсээр хар. Би одоо ч гэсэн 3 хэмжээсээр хардаг штэ гэж бодож байна уу? Үгүй ээ. Чи бүхний 2 хэмжээсээр хардаг. Тархич нь сүүдэр гэрэл гэх мэт деталуудыг ашиглан 3 хэмжээс толгож ойлгодог гэж хэлж байна. Тэгвэл үнэхээр 3 хэмжээсээр харна гэдэг нь яг юу гэсэн үг вэ гэвэл яг хөө төсөөлөхөд хэцүү л дээ. Чи харж байгаа зүйлийнхаа уртхыг, хоёр талыг нь бас ардхын зэрэг харна гэсэн үг. Өөрөөр хэлбэл бүгдийг 360 градусаар харна л гэсэн. Мөн юмсийн доторхын ч харах боломжтой гэж таамагладаг. Гэхдээ энэ бүхэлдээ эрдэл таамаг шүү. 3D биетүүд 2D-гээр хардаг байлаагээ заавал 4D биетүүд 3D-гээр харна гэсэн үг биш. Ер нь 4D ертөнцид харах гэдэг мэдрэхөө байдаг хэсэг нь мэддэхгүй. Бүр амьд биет байх боломжтой хэсэг нь ч эргэлзээтэй. Яагаад вэ гэж юу? 4 хэмжээс ертөнцид таталцлын хүч болон цахилгаан соронзон хүч харьцангуй сул. Мөн нэг хэмжээс илүү учраас цөмүүдийн хөдөлгөөн ч ихсэж. Энэ нь атомуудын ковалент холбоонд доголдол үүсгэж цаашлаад фермент ДНХ гэх мэт амьд биетийг бүрдүүлдэг хамгийн чухал зүйлсийг орших аргагүй болгож байгаа. Энэ мэтчлэн 4 хэмжээс ертөнцөөч байдаг гэдгийг баталж чадаагүй. Тоотомшгүй олон таамаг онолд толгой эргэж суухад онол гих
Энэ ертөнцид 11 хэмжээс байдаг их онол гарч ирсэн бөгөөд энэхүү онолд юу гэж үздэг вэ гэвэл за одоо тархич нь пар болтлаа л шүү, окей? Сизмэсээ хэлтэр. 4 хэмжээс ертөнцийн яг л эншний хайрцангуй онолтой адилаар цаг хугацаа. Харин үлдсэн 7 хэмжээс нь хитрхи жижигэрч нагтарсан хэлбэрээр оршдог гэж үздэг. Жишээгээр тайлбарлавал нэг ширхэг үсийг харуул ганцхан уртын л тодорхойлох боломжтой нэг хэмжээст бит мэт боловч хэрэв микроскопоор томсгоод үзвэл өргөнч өндөрч байгаа нь харагдана. Үүнтэй адилаар энэ хитрхи жижигэрч нагтарсан 7 ертөнцийг хангалттай томсгож чадвал учрыг нь олно л гэж найддаг. Гэвч энэ бараг л боломжгүй юм. Яагаад гэдгийг тайлбарлахын тулд стринг теори гэх онолыг ярих хэрэгтэй. Энэ нэм теоригийн анхны хэлбэр гэж хэлж болохоос бөгөөд гол үзэл санаа нь энэ ертөнцид бөөм гэж байхгүй. ертөнцид дээрх бүх бит энэ бяцхан нэг хэмжээс утаснуудын дойлхиол гэсэн ойлголт юм. Эдгээр утаснууд нь атомоос ч, цөмөөс ч, бүр гэрлийн фотоноос ч жижиг учраас энийг харах ямар ч боломжгүй. Бидэнд мэддэхгүй байгаа тэр 7 хэмжээс нь хитрхи жижиггүй учраас батлахад хэцүү байгаа гэж ойлгож байна. Мөн бидний амьдарч буй ертөнц нь 8 хэмжээч ертөнцийн сүүдэр гэсэн сонирхолтой онолж байдаг бөгөөд энэ нь өнөөх бидний амьдрал тэр чигээрээ симуляшн гэдгийг таамагтай холбогддог. Энэ талаар илүү гүнзгий тайлбарлахын тулд квант физикийг мэдэх шаардлагатай. Гэтэ одоо би квант физикийг ярил чиний тархич шатна миний бичлэгч нэг цагийн подкаст болно. Тэгэхээр одоо энэ талаар төр зүр азнаад эдгээр 7 хэмжээс ертөнцүүдэд яг юу байдаг вэ гэдэг таамгуудыг хэлье. 5 хэмжээс ертөнцид параллел ертөнцүүдээр аялна. Харин 6 хэмжээстэд нэмээд эдгээр параллел ертөнцүүдийн цаг хугацаагаар аялна. 7 хэмжээс ертөнцүүд альтернатив ертөнцүүдээр аялна. 8 хэмжээстэд нэмээд энэ альтернатив ертөнцүүдийн цаг хугацаагаар аялна. Альтернатив ертөнц параллел ертөнц хоёрын ялгаа нь юу вэ гэвэл ертөнцийн эхлэлээс нь шалтгаална. Хэрэв бидний ертөнцтэй адилхан их тесрэлтийн улмаас үүссэн өөрөөр хэлбэл нэг цэгээс эхлээд салаасан ертөнцүүд нь параллел ертөнцүүд. Харин бидэнд падлич байхгүй өөр эхлээс үүссэн янз бүр ертөнцүүдийг альтернатив ертөнцүүд гэж ойлгож байна. Цаашаалбал 9 хэмжээс ертөнцид ямар ч физикийн хуультай, ямар ч ертөнц, ямар ч цаг хугацаагаар аялж чадах бол 10 хэмжээс ертөнцид нэг осноо бүхнийг чадагч бурхан болно л гэж үздэг. Магадгүй би 10 хэмжээс ертөнцид амьдардаг юм билүү? Харин 11 хэмжээс ертөнцөөс эхэлж хүн төсөөлж чадахгүй болно гэж үздэг. За тэгэхээр эцэст нь дахиад хэлэхэд энэ 7 ертөнцийн тодорхойлолт бүр байдаг гэдг нь ширтэл онолтод хийцүүлж. 4 хэмжээс ертөнц цаг хугацаа биш. Зүгээр л тест реакт гэх биетэй холбоотой гэх үед энэ сэдв нь өөрөө маш олон асуудал дагуулдаг. Би бүхнийг чадагч болохоор жинхэнэ үнийг мэднэ л дээ. Гэтэ та нарт хэлэхгүй аа. Дагавар. Яг тэгэхээр энэ бичлэгийг үзэж тархиад арчлаасанд баярлалаа. Хэрвээ 5 хэмжээст бий чиг параллел ертөнцүүдээр аялж үзмээр байгаа бол энэ бичлэгийг үзээрэй.